Би өөрийнхөө хүсэж байгаа хүнийг дуудаж авчирчаад тэг ингээд Яалчвал юм хийцэн байгаа юм да. Хурууны алгаараа дуудаж биш ээ. Хурууны алгаар дуудаж авчирчаад тэг ингээд тэг эргэлзэхээр аймар өөртөө эргэлзэж байгаа юм шиг болчих гээд тэг зүгээр итгэж үзэх нь би өөрөө энийг хүсэж ирсэн шүү дээ. Хүсэж ирсэн юм хажууд байхад те үгүй би биш гэхээр нэг юм өөрийгөө хуурах гээд юм шиг санагдаад. Тэгээд одоо надад нэг ганц л хийх юм биш үү. Би итгээд ингээд бид хоёр ингээд үерхэд явах те зан зангаа авалцах те тэр моментыг туулах <clears throat> тийм шат үлдэж байгаа юм байна. Тэгсэн дээ надад өөр ерөөсөө юм сонголт ч одоо эргэлзэх ч гэдэг юм уу тийм зүйл ерөөсөө өөртөө байлгахыг хүсээгүй. Яагаад тэр анханасаа миний зурсан одоо өөртөө хүсэж исэн яг тэр хүн мөн байж таарсан. Айгүй олон тохиолдлоор мэдэгдээд нэг юм нөгөө soul mate юм уу гэж судлаа за юу deja vu юм уу бүр ордон хүртэл тэгэж таарж би бүр ингээл бүр бүр ингээд хэлэх үг алдаагүй.